Бичлэг тавтай морил. Бияга vlog хийдэг гэж хэллээ. Удахгүй 7 сар болсон. 7 сарын 2 байна. Өнөөдөр 7 сарын 2 манай нэг хамаатан дүүгийн усны нойр байхгүй юу? Тэгээд тэр өдөр миний камер хэцүү байх. Яагаад камер вэ гэхээр нөгөө нэг энэ биш үү, энэ микрофон биш үү, камерыг утсаар хийдэг болохоор тэг болтон тэ. Би нөгөө нэг DJI-ийн камер Mic 2 захиалсан байхгүй юу? Тэгээ манай хамаатан авчрах юм. Тэгээд тэр үед маань усны найрнаас өмнө ирчих байх. 7 сарын 15 миний төрсөн өдөр. Би яагаад камер захиалсан бэ гэхээр тэрийг ч хэлээ яах юм бэ? Гэхдээ ямар ч дөрвөлжин үстэй мэнгэл тэрнээс арай арзгар үстэй цагаан өнгийн саарл зүүн өнгө лөө дөрвөлжин мик би тэрийг захиалсан за юу. Тэр камертай нь хамт ирдэг юм билээ. Камерыг нь бас би яг ирэхэд яг задлаад влогт тавина. Тэгээд би тэр үедээ бас камераар хийх байх. Тэгээд энэ мик болохоор нэг утастай холбогддог. Би тэгээ аавын утсаараа болсон байна. Энэ нэг нь байна. Тэгээ би 9 цагт болохоор манай нэг амин хүүхдүүдээс та нар бүгд мэдэх байх, манай насны хүүхдүүд ялангуяа. Тэгээд тэд хоёр орой ролика өмсөх, ролика ард цаадан дээр өмсөх байгаа 9 цагт. Би яагаад 9 цагт гэж нь ойлгохгүй байгаа байхгүй юу? 8 цаг гэсэн чинь үгүй 9 цагт би ролика ундаг юм аа гэдэг байгаа байхгүй юу? Тийм болохоор би яа миний камер энэ төрсөн өдрөөс өмнө ирчих байхаа бараг наадмаар. Аа ла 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 ла. Тэгээд камерыг чи үед танаас unboxing хийнэ. Миний камер ирэхээр би танаас unboxing за юу, заавал unboxing хийнэ за юу. За. Баяртай мөнх дэлгэр биш ганцхан надад амжилт хүсээрэй..